За сайн байцгаана уу? Манай Мандан Батраг подкаст эпизод ай эпизод гэт. Амар нс лү. Эпизод их үү? Эпизод? Эпизод 2. Тэ дугаар болвол тэ. 2 дугаар анги юм уу? 3 дугаар анги эхэлж байна. Бис ямар амар ороод. Эпизод гэд. За ёо яцгаан тэгээд бүгдээр нь энэ үздэж байгаа үеий мэд хив хэрэгжээн. Тэгээд эхний дугаараас хүмүүст их гой хөрсөн юм шиг байлаа хүмүүс таалагдсан юм шиг байлаа их зөндөө мессеж ирсэн тий Тэгэд ихний дугаар бас цацаад бас өөрийгөө үзг бас тархан харагдчихжээ зүрх нэг тархан харуул юм сууж илээ шүү дээ Тэгэд мань нүг гэж яжт нүг нүрээрээ ингэж амир таргалсан байна тэгэд бас яг ингээд өөрийгөө хаасч бас нэлээд таргалсан байлаа шүү тий Тий тэгэд бас энийн дугаарыг тэр миний батг гэснээр үзейд харагдчихжээ одоо л ямар ч батг матг байхгүй гоёлсон байгаа. Тийм. Тэгв бас нүр амндаас арчилгаа бас хийсэн байгаа. Тэгээ тийм болохоор бас бас олон удаас тэгж батдах та гарахгүй гэж. Тэгээ бас батж байгаа шүү. Тийм нэрээ майноо хүн бас нэг салонд орж үзээд. Ахаа. Тийм. Ерөнхийн ер нь гоо сайхан анхаарахгүй яваадсэн ч ер нь болохгүй мөлий лээ. Нилээх хурцлээ болон батдах, нөхсөө одоо нэсөө талбаа мал бүх юмтэй болсон мөлий лээ. Тэгээд ямар ч юм хэсуу салон ан гэдэг Манай найзы салоны байдаг тэгээд тоойр ирж нэг хөөхөн болдоо гэж фитэр санал тавьсан. Тийм тэгээд чаа ус хөөхө болчиход байгаа царай нь шиг. Бүүр өмдгөөсөө дортсон байв уу яна. Тийм. Бичэн бас нэг тийм салоно молоноор орж үйлчлүүлээгүү тэгээд бас найзынхаа салонд орж үйлчлүүлсэн бас гоё хэлээ. Тэр бас гоё бүтэн биений бас барэнд орсон. Тийм. Тэгээд бас манай найзын бас салон бас өнөөр гоё хэлээ. Тэгээс сү салон гэдэг хоёр салбартай. Нэг нь нарны ороол, нэг нь өлийн ботход гэдэг. Тийм хоёр салбартай. Тийм. Манай бороо. Тэгээд манайхаа бас биений барай те. Аа гоо сайханд орох гэж байтал хоёр салонд манай наад салонт очиж үйлчлүүлээрэ. Тэгээд гой бас нэрэ даршим дэлгэд бас энэ нөгөө нэг өвлийн арьс арчилгаа 50% юмдэрсэн мэйл шүү. Оо бүр 50% юм уу те? Тийм байна. Тийм бол аа манайхаа гээд очиж үйлчлүүлээ. Энд доор бас дугаар Бүх юм гарч байгаа болохоор тэгээд манайхан бас холбогдоо цаг аваад үйлчлүүллэрээ гэж өсөж байгаа шүү. Тийм бас мундаг залууч autoload аа тий. Боротойос яг гаад танилцсан байх хэрэг бас бид нар нөгөө Power Expo гэдэг тэмцээндээр алгатермэ 1300 чинь нэг хуушуур идэцэн юм жидэг байхгүй байна. Тэгэл хуушуур идэжсэн чинь нэг нэг гэр бүлэрээ нэг хуушуурын бизнес бизнес хийдэг ш tiltэ тий. Тэрсэн чи яг манай одоо 9 салбарын захирал яг гэр бүлэрээ гоё бойнон хаошор хийгээд тэгээд бид нэг хоол шууравтай. Өө яг гэр бүлэр хийж исэн үгүйг нэг сайн митхгүйсэн нэг тухайд би бол нэг ганзараг үе. Тэгвэл дараа нь яг уулцсан чи яг гэр бүлэр хийжсэн байл л нь шүү дээ. Хатам ээж нь өөрөө ихнэрэн дүүн чигшгтэй. Хоороо дүүнэр мүүнэр зөөгч хийсэн явьж байгаа хөөхгүй дээ. Тэгэл бид нар яг танилцал тэгэл за найзуд юм бэ манайс орож хийж хой өвчлөж байгаа нэг л хой. Бороонор болсон тэгээд хоёр найздаа бас ажиллах амжилт хүсье. Ээ Аа их хөр битэрхүү хөрхөн болгоно гэсэн битэрийг. Нөхөй болоод байгаа юм аа. Тийм нөхөй болоод байгаа маш энийг үүрээ тий. Тий. Залхын хөр юм. Надаар тэгээ нам 50 байх шиг байна. Тэгэдэг юу нь болвол надаар нам 50 ч гэсэн юу нь болвол уус орноор бол амирх дөлэшүүг амирх юм биш үү. Амирх. Сайн мөө. Гэтэе юу нөхөн сайнаас жоо саар нэх юм уу? Гэж юу нь харагддаг. Зүр миний эсвэл фэйсбүүк энэ нэгэн торон жоон тийм байгаад байна. Угүй юу. Тий, ер нь бас манайх ч гэсэн бас яг тийм байгаад байгаа. Тэг хүмүүс чигшээр нь адилхан л байгаа хөл та. Нэг л нэг юм дэмдэрч байгаа юм шиг нэг л юм харж байгаа байлгүй ди тий. Тий. Ер нь болвол ингээд сошиал сошиалыг ингээд хараад байгаа гот манай монголчууд хоорондоо айнэрх байлтах юм, нэг нэг нэр аамир дормжлах юм, аамир хий хий. Тэгээд нэг нэг интэйгаа аамар өрсөлт хийх юм. Энийг аамар явуулж байгаа шээ саамар. Тэгээд аамар алей арт юм шээ тийм манаха жин зүгээр. Зүгээр байлгадгүй шээ. Битүү маазраа. Ямар цэдэв юу ннэттэй болгочиход идэх юм шээ. Бэрж яваал батчихжаа. Баярж яваал хөвчдөг юм шээ тэгээд. С классик шүү нээрээ. Тэгээд бас нэр бас ийм ярьсан нэг энэ өмнөх яг ихний дугаар тэгээд бас гадаадас маа нэг хүмүүс их байдаг шүү дээ. Аршин сууж амдарч байгаа, гэр бүлэрээ дээ. Манай оюутны сурагч бүгд хүмүүс байгаа гэх юм болохооргадааас ямар гоё дугаар авсан бэ гэж бичсэн. Тэгээдгадааас өсж байгаа бүх хүмүүстэй маш их баярлаа. Маш их баярлаа. Улам гихжээ нэ л гэж хэлсэн дээ. Тэ. Тэ. Тэгээ Монголын нийгэм ер нь иймэр дэг хөн байгаа. Тэгээ бид тэрийхний аа дугаар болвол ерөнхийдөө жоохон сайн болом уу гэсэн хоёр мэдээ нэг нэг мэдээ аваад тэгээ тэрийгэ өчт их зүгүүсэх тайлбарлаад тэгээд бас чадах чэнгэр их тэр талаар судлаад тэгээд гаргасан багаа. Тэгээд тэр хүмүүс тех таалагцсан юм шиг үлээ. Зөв сэтдвиг аа дуугарсан шүү тэ. Вэб болон одоо мүрэдтэй тоглоом, зэх мүрэдтэй тоглоомыг яг л Монголд тахал болчиход байгаа хүмүүсийн ярихгүй байгаа сэтдвиг амар чухал үнцгийг гаргаж ирсэн байлээ гэж хэлсэн бэлээ. Тэгээд бас тэрийг ярих гэж хичээсэн л дээ тэ. Тэгсэн чинь маань нэг коммент нүшдэг их байна. Тэгсэн чинь ёнотог увстакод нь алдчихагааштай. Ёнотот хүмүүс нугасаа хожоод бүтэн кэшрээд гоё амдэрж юм амдэрж юм гэж коммент бичиж орж иржээ шүү дээ. Тэгсэн чинь зүгээр тэрний доорн зүгээр бөө хирвэл болохгүй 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 угасаа болохгүй шүү дээ тийм. Тэр бариулж идэвсэн байлгүй гэдэг коммент. Тэр бол Баанад бол тэрийг бол одоо жишээ нь 1x bit ч юм уу те тийм өрөд тоолом ажилладаг газруудын нэг юм л тийм бичиж байгаа. Нэг podolд бичиж байгаа шүү дээ те. Тэгээл өөрөө нэг нэг үвс ургамлын зураг тавьчихсан нэг гарал бичиж байгаа шүү дээ тэгж орж иж байгаа шүү дээ те. Гэтэе угаса манаха угаса ойлгсан байгаах тэгээд угаса тийм зүйлс хол байгаарэ. Тийм шүү. Мандан Батэрэгэ. Чамаар өөр сонисаах юм айнаар Оо надаар тэгэл зөндөө сайхан мэдээнүүд бол байна. Бас сармэг мэдээ нөтч байна. Тэгээ сармугаас эхэлчтэмүүл гэж бодож जैन. За сармугаас эхэлээ. Окей. Nice. Манай залуучууд болон ах нар арих хуухаараа аймар их зодон хийж байна. Гэр бүлийн хүч эрхиилэл хийж байна. Манай залуучууд арих хуугаад ингээд бөөнөрөө ингэж нийлж дөргиж явах та шууд зодон хийж ин мөрлцөл, зодолдол үүн ц одоо хийгээлт дараа нь бүгд маргаш ирүүгийн гэмт хэрэгтэн болцсон байж танд ч бахарх хохирогч нар үүссэн байна. Яг залуучууд хоорондоо хөөлдөж яваад а нөгөө талд нь болохороо одоо энэ ах нар маань арх уучаад гэр бүлийнхаа үгнийг амир их хүчтэй хэлж байна. Агс нь тавьж байна те эхнэрээ зодж байна. Хүүхдүүдээ зодж байна. Энэ энэ болохоор Манийхын амьдралт бол мань эн сэдвгийг амар мэддэг сэдв байхгүй юу? Mm Аа. -hmm. Мань энийг бүр амар ер нь яриндаа гэж бододсан юм. Ариг хуухаараа хүнхтээ их нэрээ зоддог амьдрал монголоор дүүрэн байна. Бүр маш их. Да ялангуяа энэ мана баян зүрэг дүүрэг, мана сонгоны хайрх, сонгоны хайрханы дүүрэг гэл мана энэ гэр хорооллол дос бүр бүр амар их байгааахгүй юу? Бүр маш их гэр бүлийг хүчэрхийл. Тэгэхээр мань энэ дээр одоо ахнараа тэ арх уух юм болвол уугаад гоё унтчихье тэ шингээчий тэ тэггүй ингээд л яг уугаад агсанд тавьчих юм. Бүр үнэхээр энэ бол амар хэрстэж байгаахгүйхүү тэ. Наадчин тал дээр юу гэж бодож байна? Наадчин бол ерөөсөө ингээд нэг юм байдаг зүйл шиг болчоод байгаа штэ. Тэ. Аа. Одоо энэ одоо ах уу хэрэгтэлд бас амар их байна. Одоо чинь тэгэхэд манай Улаанбаатарын баг За 60-70% гэтэлчүүл спорт штеп моло. За баг 60-70% гэр ороолго штэ. Энэ гэр ороолч нь ерөөсөө л ах харигталтай боод байгаа аахгүй. Ерөөсөө гिप्टэ ууж юм зүгээр ингээл баг нүрс ахын мөнгөөрөө л ууж юм хүүхдийн хажуу дууж юм хүүхдэ хөөж юм энэ одоо хүүтэн болж юм те. Тэгэнгүүтээ бас энийг энээсээ олпаалаад одоо нөгөө нэг угаардчих юмнууд амирх болоод байгаа аахгүй. Яг тасарцсан те. Одоо чинь хэ ингээд статистикээр ингээд бүр одоо энэ угаартаж өгч байгаа юм ингээд 2017 оноос хойш 2023 он хүртэл ерөөсөө дандаа нэмэгдчихэж байгаа. Аа. Одоо 90 байсан бол 100 болол 110 болол 120 болол ингээд дөр угаартаж өгч байгаа хүнний тоо шүү. Тэнгүүдээ угаартаж өөхөөс гадна зүгээр очиж нөгөө угаарчаад очиж имжлүүлж байгаа штеп. Тэнт очиж имжлүүлж байгаа юм бүр тенээс их шүү. Тэгм болохоор энэ ахуй хэрэгтэлтаас болж энэ хүүхдүүд одоо хөл гараа одоо тайруулх те хөдөө одоо энэ гудамжинд хонох те тэгээд одоо энэ зодоны хөдөө те гимтэлтэйэр цогтоо байхнаар ямар их вэ те тийштэй нэг нээгээ зодцсан л гинүд амийн дэр цогцсон те хутгалахын зодцсан л гин зaa зортцсан л гин амар гоохгүй те дэг нэгнийх амийг хөнөөжин те нэг нь шорон дэг нь шоронд орж гин те энэ ерөн зүгээр архиучаа шингээх биш зүгээр нь архаа болчул зүгээр яад юм бэ гэж удад байгаа байхгүй бүр тийм л те тэнгуүтээ бас Амьр байгаа даахгүй. Эндгээд архид живцэн нь ерөөсөө тодорхой байгаа даахгүй. Тэнгүүдээ энэ гэр хорооллын энэ нилийн захын дэлгүүрүүд, мэдлгүүрүүд ер нь болвол нөгөө нэг минус пацаан багт нэг 1000 айр гээд нэг зарж марддаг байсан шүү дээ. Амбо амбо гэдэг. Амбо амбо гэж ирдэг ус шүү дээ. Яг тэр гомбоч одоорт л байгаа байхгүй. 1500 айр хчихш. 2500 айр хчихш. Тэр одоо яг яадаг айр х юм бэ те. 2500 айр х бололж зүгээр хороо байж байгаа шүү дээ. Амьртай. Тэг тийм зүгээр бүрээд ч ууж юм те. Өглөө болгоо ажилттай юм шиг цуглж манай баярны ах нар бэдэг өсөн шүү дээ ингээл нэг болжмор шиг ингээл наранд ингээл цогчийдгөөсөн те. Энэ миниг одоо энэ архталтаа юм болчгүй юм зүгээр юм бага шүү дээ. Тэгэд одоо сохтуугаар чинь машин жолоодод те хүний ид хөрөнгө амь насанд ус халджин тийм энэ бол аамир штт аамир ти манайха ерөөс хаширахгүй واخгүй тийм согтуу машин байвал сая нэг фейсбુક дээр ямар аамир бичлэг яд бат яа тий тэр бол үнэхээр аамир байла штт тэр зүгээр согтуу арх уусна жолооч зүгээр яаж байгаа юм бэ тий тэр ерөөс өөр юм хис мэдрэл байгаагүй штт тий нэг хөрхий арх ууснасаа олж зүгээр нэг хүний амьд хөвчлөн штт гигийн цагаан өдөр штт тий аамир тий тий нэг хүмүүс одоо ингэ л хөрхий Бурханы хорнд ингэж явчихлаа шүү дээ. Одоо дээрхүүн тэгээл мэдээж хонд орно шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд тэр бичлэгнээр бол өөрөө яг ямарч ухаангүй л шүү дээ тэр хүн. Бүрээ тасарцсан тийм. Тасарцсан. Тэгээд яаж машин бэрж ийна аа тий? Эгөө яаж машин бэрнэ гэдэг юм. Ойлс толгоонд нь ингэж ордог байна тий. Тэгээл ялчгүй л тэгээл угаал тасарцсан байгаа их. Тэгэхээр энэ юу н архитект гэдэг зүйл юу ч өсөөл хавтаарцсан байгаа бохой. Тэгээд ер юмгүй л энэ л да бас тий. Бас л ер юмгүй америкт бас тэр хөксөн залууг үен л да тий бас тэгэн гутаа одоо зүгээр жишээ нэштэ тий а отов мана монголын эйжнер гээд ярддаг штэ тий мана монголын эмэгтэйчүүд тий мана монголын эмэгтэйчүүд зах дээр зогсож чий тий бүх лангуун дээр эмэгтэйчүүд байна тэгэл отов автобусны жолооч хуртл хийจีน төзэн туулдаг чий л ер нь бүх эмэгтэйчүүд үлччихний газар тий адилж байгаа штэ тий тэгэн гуут нь эн дээр нь одоо туслалтгүй маа гэхэд арх уучаад битий зодооч ээ гэж хүсэж байгаа шүү. Одоо арх ууж, агсан тавьж байгаа гэр бүлийг хүчирхийлүүлж байгаа хүмүүс тэ. Бүрээр арх трэхгүй юм. Энэ нэг нэг гэр бүлийг хүчирхийлэл рүү ярддаг чинь 108 билүү тэ. 108 рүү ярддаг тэ. 108-ын дуудлага болвол амар амар дуудлага ирдэг гэсэн шээ. Манай ээжийг зодчих ингээл хөөхд үлээлээрэл тэ. Манай хүүхдгийг сайн хөөчлөө. Манай охин намайг зодоод байх гэж ирж байгаа шүү дбэр. Харин тэг, амар л таа. Тэгэхээр юу ч өсөн энэ маргиталт гэдэг зүйл өрөөсөө хэрэгцэтэрсэн байад байгаахой. Тэнгүүд энэ нийгмийн халамжаас энэ бас архталт амир үз темш байгаа. Билэнчлэх сэтгэлгээ. Аа, ингээл нэг юм мөнгө өгчдэй нийгмэс юм мөнгө өгчдэй, тэгчдэй бид нэг их харчдэй ингээл. Инээс болоод юу ч энэ автгаарсаа архталч байна. Ажил хийх хүн байхгүй. Хавтаарсаа архталт болчиход байгаа байхгүй. Тэгэхээр бас яг амар байгаа шүү тэ нийгмийн бас яг одоо ингэ дэгэл яриахаар юус ингэдэм жоохон гэдэм нэрвтг байдлаар ярьж байгааш дандаа юм амар наад чи тэгэт байгаа байхгүй юу гэж ингэж ийм байдлаар ярьж байгаа шьт Тэгэхээр наад чиний наад сэний ясс энэ зүгээр архитлт болвол юус нийгмийн хаасег оо тэг хаасег юус амар хотын захтын чинь хотын төвдүнч вэ залуучууд тэгээ зүү зөкстэй хэрглэж байгаа нь маш ховор байх тэгэт Сай хэш энэ дайчин удмын үрс гээрэ хоорондоо заавал зодлож, нэгнийхээ хамраас нь цус гаргаж байгаа санаа юм тийм үү? Яа тийм тийм. Тэгээд цөөхөн монголчууд тэгээд дуужиж чийд яагаад ингэж хоорондоо аймэр зодтолдоод нэг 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 ямар хайргууд зодоод тийм нэг нэгний ха яагаад аминд хүрсэгээд байгаа юм бэ тийм? Бид нэр чин цөөхөвлөх нэ цөөхөн монголчууд нэг нэгэндээ гой хайртай байгаад нэг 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 гой хайр хийлдэ гэж бас үрэлж байгаа тий бос болохгүй шүү дээ тэ? тэнгуут бас яг ингээд байгаа хэрэг үү ханда одоо би ихнэрийн чии нөхөр нь байлаа хэд чи одоо ингэ л зодоол агсан тавиал л жаага шүү дээ тий тэгэл тэ? тэ? чамаг би эривжүүлэх рүү дуудаал авч яваал чи эривжүүлэхэд хончоол маргааш нь торгуулчаал бутчих ирэл ахаа л ирд зоддตก энэ амьдрал бүр ингээд бүр ингээд өр урт хугацаанд үрэлжилсэн тэгээд салж болохгүй ягаад гэвэл өчнөө хүүхдүүд байгаа. Төвнүүт нь тэнцээ акцент тавиулж байгаа гэр бүлийн хүн нь болохоор за за одоо энэ маань одоо би одоо дуудаад өччих юм бол энэ ингээд 30 хоногэр баримтлаханд явчихна. Тэгээ ирээд намайг зодох хта айс болвол ингээд ирүүчүүлөхөд өччих юм бол дараа нь ингээд дахиад 100 10000 төгрөг болно. Тэгэхээр бас болохгүй юм байна гэв үг. Тэр акцент тавьж байгаа гот нь гараад явчихдаг. Тэгээ гэрийнхаа гатаа ингээд тасаж унтхыг хүлээж аваад тасаж унтгун гуут нь ороод гэдээр ород амардаг. Тэг. Тэгэд маргааш нь найрхиудаг бас яг энэ байдал үргэлжилдэг. Мэдээж хүүхдүүд нь бас давхар тэнд хоморгонд нөртөж байгаа. Ээжтэйгээ цуг агсан 53т нь ээжтэйгээ цуг гараад аавтай ч нэг агсан 5 тайвал аав нунтагууд нь гэрлүүг орж амарч байгаа бохоо амир. Тэнгуу танда эн чинь бүр амир их байгаа бохоо. Бид нар ягаад яг шууд энэ миниг ингэ чөлөөтэй ягаад ингэж ярилцдаг ингэж шууд юмаа ягаад хэлдэггүй юм бол те Тэгэ дээ тэгүтээ одож шинэ хэд тим аа нагсан тавьдаг за заавал аав гэдэг байхын ээжнер ч байа шүү яг өндөөл те Тим болохоор тим гэр бүл төсөж байгаа хөөхөд юу гээртэ тогтдох үндэс байгаа юм хз ш итгэл годомжоор мэдрэлж байгаа ш тэгэл бол бол болохгүй хүмүүстэ нийлээл те ямарч сурах хөдөлмөрлөх те гой байх төцлөн байхгүй очно байхгүй тий гэртэн тим одоо яаж тэр хөөд Ирээдүуд сайн саахан ирээдүуд дээр гэрэлгийг төсөлхөв. Хэцүүг байхгүй тийм ээ. Амаррахгүй. Жишээ нь зарим хүүхдүүд гитേ ороод уцаа ухаал халуун хоолоо өдөл хөвтчихэд зарим хүүхдүүд аа бити арих ууцсан байгаасаа аа бити агсан тавьсан 50-асаа гэж бодож гитേ ордог гэж бодлоо. Яг гэрийн даалгавраа хийх юмгуут нь агсан тавьод байвал яа ч гэрийн даалгавар хийх юм бэ тийм ээ. Тин шдээ. Амаррахгүй. Тэгэхээр Юу нь бас үр хүүхдээ бас бодооч я тий Тэр хүнд юу нь үр хүүхдээ бодох юм бодол байхгүй л го тань л да айл айл амир те Я бас амир амир юуноо фэйсбүүк дээр гардаш өөтер нэг онгорхоо ноорхоо гэрт тэр хүүхдүүд яаж байгаад байгаа юм те галаагүй гэрт хоёр хонцон монцсон шах шиг те тий Юу гэж юм бэ те тий амир те бид нөгөө нэг гэнгструд баярлал блог ороо явж яхад ямар ямар айл удоор орлоо те тий дээ бүгдийн гаргаагүй шүү дээ. Тэр бол л яг үнэн шүү. Тэ гаргахаар бас болохгүй байх гэж удаад гаргаагүй аамар те. Тэнгуү жаас аамар аамар яа. Хингүүдээ одоо энэ захын дөрвгөд төр нэг ах хэлсэн мэт шүү дээ. Зүгээр л боо юм те. Тэ гэдэг зүйл тансаг хэрэгллиэнд орж байгаа байхгүй те зүгээр л. Тансаг хэрэглэн штт. За бас л. Аа хичээх хүндрэх гэдэг юм байхгүй юу? Архи архигэд ингээд ярихд л зүгээр л фаг гэтээ зүгээр энэ амьдрыг мэднэ тий Аав согтуу герт орж ирэхэд яг ямар мэдрэмж авдаг вэ гэдгийг бол мэднэ тий мэдтэй юм зүгээр бол а одоо чинь ихэд аав орж ирэхээс өмнө зүгээр юм амар гой гэрэл гэгээтэй өнгөд дэлгэц шиг байжгаадаг аав архиуж орж ирэхэд зүгээр харцгаасан болдог ш짓 тий штэ амар тий зүгээр бүрхэгт ингэ нөмрөөд авдаг байхгүй тий Энэ мэдрэмжүүг бол энэ хотын зах болон хотын төвөрчт юм амьдрал байгаа энийг бол мэдэрж байгаа хүүхдүүд, ээжүүд, аавууд, маш хөө байгаа. Маш хөө байгаа. Тэгээд амар хямдхан хэрхүүд маш хөө бай нэгийг болох хэрэгтэй. Тэгээд энэ зүү зөкстэй хэрэглэе гэдэг манах угаасаа мэдэхгүй юм чи энэ талдар ер нь за за нэг шилэрх уучаад гэртэ орёдаг гэдэг хүн нэг ч байхгүй байхгүй тий. Тэгвэл гоот нөгөө нэг энэ дэлгүүрүүдийн хамгийн амар их гүудэг нь одоо тэр жижигээр иххнүүд те энэ хөрөг гэж ярьдаг шүү дээ талх шиг гүудэг гэж байгаа байхгүй те тэгэл бидгчийн бас чалчаа юм болохоор ингээл хинт хин нэвтрүүлэг мэтрүүлэг ч юм уу болооч ч юм уу контент хийгээд явж байхдаа тэр дэлгүүрүүдийн хчдээ явлаа те энэ юун хэрэг үхүү гэхэд л талх шиг зарагдаг гэж байгаа байхгүй зүгээр л одооч яаг нэгэд дэлгүүрийг 100% гэж авч үзэхэд зүгээр зарагдаг барааныхан тал нэр оролт болвол архиогохоо. Тэгээ тэр үрийн тэмдэг битүү. Тийм. Аимшигтэй. Зүгээр юм аа. Зарим нь бол зүгээр гэртэх юм аа. Авчраад зүгээр тэр гомбонос нь аваав гэдэг гэх юм аа. Амир. Амиртэй. Яй, цаатаа жохоо. Гэтэ энэ бол яг үнэн сэтгişүү. Яг яг үнэн имийг бол зүгээр ямаач тийм ийе цэргүү зүгээр цэнзүргүүл ярила тээ ямар ч үгүй байга бүгд л мэдчихэж байгаа угаасаа л бүгд нэг ихэнх л оо мэдчихэж байгаа л амдрин шүү дээ тийм энэ ч угаасаа хүн болгон мэдчихэж байгаа тэгээд бас одоо үздживэл нэх амир стресс чивэл битэн стресс дээрээ тээ яг байгаа байдал бидний өнөөгийн нэг юм бол яг юм бэ дандаа хэтрүүлээр гэрэлдэг юу зовж зовч хэргэлж байгаа гэхдээ зүү зовч зовчтой хэргэлж байгаа хүмүүс байга тэргүй төлөвийн зөвшөөрөл. Тэгтээ яг тэр хүмүүсийн талаар яриаг уу дандаа юм хитрүүлэн хэрэгэлдэг хүмүүсийн талаар ярьж байгаа шүү tie. Одоо тэгээд энэ өвөл болж байгаа нь манайхаа энэ ээ яг таа чи зөв шод гэдэг. Осгож өгч байгаа хүмүүс маш их болж байгаа шүү. Одоо тэгэл шинжил төхөн тий шүү. Шинжил төхөөр нөгөө нэг гой хитрүүлэн хэрэгэлдэг тэгээд нөгөө нэг гой шагналаа авдаг tie шилдэг ажилтан болдог тууцтайгаа манахан хөлдөөд өгсөн тохиолдол маш их байдаг шүү дээ зөндөө байгаа шүү дээ тийм эрэлжүүлэх тандаг хуруугаараа тайруулдаг үснийхэн шилдэг ажилтан болох үү дараа нь тэгэл хөгжлийн бүлэглэлтээ болж байгаа байхгүй зүгээр л ганц архинаас болоод ганц баяраас болоод тийм шинэ ихэд ингээл ерүүл амир их юм байгаадаг аахгүй тийм тэгээ одоо энэ архитл бас нилийн залуудж чагаа гэдэг баа шьт архитл тийм шүү тэ на чи нөө нэг шунал гэдэг ааш түүний хүний шунал нөгөөний хязгааргүй байдаг гэж байгаа шүү дээ архиндэр шунал мөнгөндэр шуналд хаолн дээр шуналд эд материалны шунал хүм болгоны шунал нь юусэн амжилттай шунал гэдэг те бас аа хүм болгош ингэ шуналтай байгаа даа шуналыг хэтрүүлэх юм дээр те ажлын төлөө шунал болно шүү дээ тэгвэл тэгэл дараа нь бас нэг юм алдж байгаа би алдаж байгаа хөөе гэр бүлээ ч юм уу те бас тэгэхээр энийг манахан баланслах хэрэгтэй байдаг харуулал те та амар амжилттай байл гэж дууд артч гэр бүл чин заавал артч чин үлдэн те ажилла нэг тавхын бол те гэр бүлээ нэг тавхын бол бас эд хөрөмг те одоо найс нөхтгдөх юм гээд тус ингээд юм бий яриад телевиз бас энэ балансыг бас сайн тааруулах хэрэгтэй шүү тийм тийм шүү за чи өстө гоё мэдээлэл сонгож авсан байх шүү бас мэдээлж байх тэгээд ер нь бол зүгээр ингээд сонгосон сэтгэл юм да зүгээр ингээд одоо юу болохгүй байгаадаа ингээд ер нь өөрт бодогдตдаг сэтгэл ярьж байгаа шүү дээ тээ тэгээд хэрвээ энэ подкастыг үзэж байгаа тэгээд гэр бүлийн хүчрхиилэлд өртж байгаа дүүнер байвал ахын дүүнер шууд цагдаад удаал өгч байгаарэ 108 тээ яахин тээ шууд таслан зогсооцхой Тэгээ бас нөөник бас сайн нэг хэсэг дээр л хэл дэлгэр хэсгүүд бас нэг аяавсан штэ тэ тэгэхээр төрүүшил байгаарэ тэ шууд хин чамааг дээрлэх чинь хин чамааг хүчэрхийлж чинь ханддаг гадсан шууд хилчээрэ битий аяагарэ тэ энэ зүйлээс битий аяагарэ тэгээд бас хэсүү өэтг шүү тэ бас багааса яг ийм амьдрал үдцэн ийм амьдралд нухлуулцэн дүүнэр бас хэсүү өэтг шүү тэ бас мундаг өэтг тэгээд гой мундаг байгаарэ гой хаттай байгаарэ гой нүднээс нь харагддаг да бүр энэ гэдэг юм гарцсан тогтцсон байтам да. Бас ирсэнэд их те. Яг ингээд гэр бүлийг хүчэрхийлдэлт өртөл бөө амьдрал үзтсэн, амьдрал үзээгүй хоёр хүүхэд, яг ажилхан насны хоёр хүүхдийн ярьсагдгэн нь бол амар гардаг те. Амьдрал үзсэн хүүхэд бол зөвхөн амьдрал үзээгүй хүүхэдтэй зөвхөн бацаан шиг гарч идэж швэ. Тэгдггүй штэгэл те. За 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 нэг тийм байн те. Тэгэхээр бас гой арихгүй те. Агшин согтоо тавихгүй, хүчэрхийлгүй, гэр бүлийг хүчэрхийлхү, залуучууд нь цодоон зохоонгүй тийм л гой монгол улс мандан бадрах бол тухай мандан бадраг ээ па сайхан бас нэг амар гой мэдээлэл гарсан байлээ за нэг юм 10 дөх хүхтээ үлгэдэж авч байгаа гээд пүү 10 дөх хүхтээ үлгэдэж авсан амар уус тэгсэн энэ юм богохоо юм амар ч нэгдүгээр клиник дээр ааа 10 дөх хүхтээ үлгэдэж авсан Наран бүлэг гэдэг их ч яваахгүй байхгүй аа 10 дахь хүүхэд нь шүү дээ өнгөрсөн жил 23 онд 10 хүүхэд төлөгдөж аад тэгээд жил дараа одоо энэ жил 10 дахь хүүхэд төлөгдөж байгаа юм ямар гоё ин тэгээд өөрөө фитнес модель болсон уусын авраг болчихсон бо тэм үу хизээ заванда тэгээд 10 хүүхэд төрүүлж өсгчөөд хизээ заванда бас фитнес модель боллоо барьжулж байна тий. Хиддг хүнтэй гэлээ төрүүлчээд ингээд гидсн ингээд унжаад тэгэд энэ гизээ унцсан ингээд дарса энэ чангали даа гэд фитнес дарсн жидгээ тэр жигтээ яваад уусын ургалц байгаа ч юмр. Тэгэд ингээд 9 10 дах хүнтэй төрүүлээд ингээд алтарт хэнийг 2 дугаар одон юуг жаам би тэ 10 хүнтэй шттэ 10 хүнхэд төрүүлчихсэн байна. Вау. Вау. Баяр хүргээ тий. Үнэхээр мундаг ээж биш үү те бас үнэхээр мундаг аап бас амар мундаг юм те аап олж байгаа шүү дээ те 10 хүүхдийн 10 хүүхдийн памперс пүү те 10 хүүхдийн хоол хувц сунар гээл те ээж нөөэн тэгэл аап бол үнэхээр мундаг байна те тэг супер аав өстэй те яг яг ачж ште зөвхөн яг 10 хүүхэд их нэр харагдчих 10-ыг үн зүгээр хүлээж ште зүгээр аав хараа харахаа зүгээр л хөл өмгийн гарааны 10-ыг Аа ю бас тэгээ нэг бодлороо бас аа бас нөгөө төгтө бас сайн баахаас сайн зөхөдө сайн гоол ич. Тэгээ зөгтөгдөө гэж. Зөгтөгдөө бас мэрэгэндээ бас тий. Тэгээ ингээд яг бодонгуут бас амир байгаахгүй тий. Яг эмгтэн хүн чинь яг төрөл хүүхт нь нэг нас хүрэл ахаал төрөл хүүхт нь нэг нас хүрэл ахаал төрөл хүүхт нь нэг нас хүрсэн гэл бодохор 10 удаа тий. Аймаштай. Би чи одоо охинтой манай охич одоо ой гарантай тэгэхэд нэг хүүхд төр. Нэг хүү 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 гэсэн нэг жах. Эмэгтэй нэг хүүхд төрүүлэхэд 2 жил зарцуулж байгаа шүү дээ. Тэгэхгүй 10 сар тэгээд тэгээд төрүүлж байгаа шүү дээ. Нэг нас хүрэхэд ингээд юу? Бүлэгт ингээд тий. Ай хүрэхэд ингээд 2 жил зарцуулж байгааахгүй юу тий. Тэгэхэд юу вэ? 10 хүүхд гэж бодоцсоль тий. Амархан уу шүү дээ. Тэгвэл нэгэр мундаг байн тий. Тэгээд ирүүл сар бол бүх хүүхэд 10 хүүхдээ төрүүлж өсгсөн а наран бүлэг ээждээ баяр хүргээ яа мундаг байна а. Тий баяр хүргээ яа мундаг байна а. Тэгээд нэг жирэмсэн ээж яст нөгөө нэг нөгөө нэг эмхтэй хүн нөгөө нэг төрөөд нөгөө нэг чаогоо таргалдаг эмхтэй байнт таргалдаг эмхтэй байдаг штэ тий. Тэгвүт одоо ингэ одоо энэ хүүхд төрүүлээд амир саперцсан бэлээ мэлээ гэж ярьдаг хүмүүс амир болоорэ тэн шүү тий Тэ чинь нөгөө нэг эмхтэн өмч нөгөө нь төрчöd аймар имжэг байгаа штэ тий мсэн нунаад эн чинь одоо одоо хөвлөлтөө хүүх төрүүлж байгаа хүн те тгээ төснө дараа би энэ мэдээж шууд гойлог болохгүй штэ ахнышгий болохгүй штэ хизээч ахныгшгий болохгүй тэнгуут нь тэр ярэгийн даа ялангуяа эмхтэн өмс хоорондоо ярддаг энэ эмхтэйчүүд хоорондоо тэр төрөөд тест аймар сапчсан биш тэр төрөөд тест аймар тархалцсан биш гэж эмхтэйчүүд нэрдэг гэж ш Тэгэхээр бүсгүүчүүд э нэг нэг битэт игэрээ Тэгээд бас тэгээд шууд ахад нөгөөг аа их тэгээд юу нэг тгийж ярьсан дээр л дээ сайн модад ярьсан дээр л дээ тэгээд нөгөө нэг одоо энэ төрсөн эмгтээчүүдгээ ярингууд одоо би чинь одоо бас нэлэх хөвгдөттэй шүү дээ. Тэгээд манайх нар бол зүгээр л хөвгдөөс хөвгдөийн хооронд өдөржингөө явсаргаал зүгээр өдөр нь барахтчих жоохоос ихгүй тий. Тэгэл нэг нь баалаа л гин нэг нь шэйлээл гин тэгээд хөвгдүүч ингэж нэг нэгэн тэгэ ингэдэг тий. Тэгээд Манай аа аав нар ос хүүхдүүд эхнэрээ бас сайн ойлгож байгаа раа тий. За. Бас нэргүй ажил хийдэг нь шүү дээ. Манай ээжүүд тий эхнэрүүд тий. Ямар ч нэргүй тэгэл хүүхдээ хараал зүгээр л сууж идэг гэж ойлгодоггүй шүү. Энэ бол хамгийн хүнд ачаа болвол хүнд ажлыг манай хийж нэр хийдэг шүү тий. Тий. Би зүгээр яг нэг үдөр очноо хараал үлтэх зүгөө тэнэг болж байгаа юм чи. Ёо өө түнгөө хүүхэд харах пүүхстэй нэрээ ойлгүй ингич үингч үе энийг эдчих энийг ингич энийг эдчихтэй шээцнүү ингичснүү байл аамир хэцүү тэгэхээр бас ээжнэр бас мондог мондог шүүдгээ Монголын ээжнэр мандан бадраг сөрөг мэдээ гэх юм бол одоо би ерсвэл чи хаал гүнсний юмроо орохгүй тань л да тэр нь юуий гэхээр энэ жижиглэнгээр зардаг энэ түүц аа тэг мухлаг гэдэг одоо бичсэн мэдэж шүү дээ энэ тэндүү автобусны бодол төр байдаг идэв дээр байдаг зүйл болон энэ сургуулийн иргэн тойронд зарагдж байгаа зүйлсээс би ярьмаар байгаа хөөхгүй тэр нь юу вэ гэхээр энэ шарсан дөв бүү зандаа их тат бүтээгдгэнүүд энэ шарсан дөв бүү энийг жихэр чипс а тэр нэг юм шоколад мклад гэдэг юмнот байгаа заа ёо тэнгүүдэ им цэлцэгнүүр энэ төр гэдэг юмнот байгаа дандаа хямдхан Аа. Uh Тэгэхэд -huh. ямар хугацаанд хизээ үйлдвэрлэгдсэн бүүмэд ийм зүйлсийг манай 10 жилийн дүүнэр болон одоо дайлан гоёхтиг 10 жилийн хугацд үлдэж jLabelа л да. Эдэр идэж байна. Uh -huh. Эрний талар ярмаар байна гэж мэнь бодсон. Тийш үнэхээр наа ч юм болсам амир зүг шүү. Тэгэд э, би ганц нэг зөөлсөнд авчирсан чи харах уу? Тэгэл л ja. да. За. Ин чипс Эчи нэг харч. За. Эчи нэг харч. За. Энэ им чихэр энийг харж исэн баг тий. За энэ нэг юм шоколад шиг юм нэг юм печен шиг юм зөө. Энэ нөгөө нэг шарсан түп юм. Энэ юм том савлгаатай юм билэл л дээ. Тэгээд над том савлгаатайг харах алдаж амцсангууд энэ жижиг савлгаатайг найддсэн. Тэгэхээр том савлгаатай нөөдөр гарах чи. За чинь эн чинь чинь шарсан дүбүг анда онгоолгоод үзтэй юм да. Чиний мэдрэг юм бүгднийн онгоолгоод үзтэй. Түйн чүү гэвь энэ хартай. Чи өнөртэй төстэй надагхан. Пүү амар хурц өндөртөө гоож. Аа нам наа хурц юм бэ. Наадах чинь бүр амар заяа. Тэгээ наач н ийм том савлгаатай байгаа заяа. Халуунгоо тайм бай. Амар халуунгоо тайм бай. Наа чин наадах чи одоо ширхг нь 250 төгрөгтэй хшиг. Энэ үү? 250 төгрөг. Том савлгаатай нь 1500-аас 2000-аар зарах джгаа. Бүх энэ төц болм ухлах зарах джгаа заяа. Наа шарсан дүбүч. За наа чипс ч. Наа ямар сонины материалтай юм дий, материалтай. Наа чипс 1500-аар аав. За энэ үү? Бас хизээ яаж үйлдвэрлэгдсэн бөөмэд бас хатад. Хамт бол ямар ч асуудал байхгүй гэсэн. Гэхдээ. Минь бол автны ус зүүн л амттай байна, донтог хоол амттай байна. Тэм богой з. Тэм юм. За одоо чи наа наа гэм чихэр шиг юм заллаад дүсдээ. А энэ митнийн чин заваа. Одоо жишээ нөхөд шне тээ. Ийм багаахгүй. За энэ дуу бүгэд ярижээ юм. Наа дуу бү чи ерөөсөө Хотын хаас агу зарагдж байгаа зүйл зээ. Хотын хаас агу зарагдж байгаа. Альч сургуулийн иргэн тойронд байгаа дэлгүүрөөс ороод шарсан дүвгүй ин чипс, ин чихэр энийг бичэн шиг ямаг авч болно. Бүгд хямдхан заа юм. Бүгд хямдхан. Одоо надаа чихэр чинь л 500 төгрөг. Тэр нудэн чихэрөө. Тий. Одоо надад бичэн ихэд 1000 төгрөг зээ. Аа үнэхээр аимшгтэй. Тэнгүүтэ би наа дүбний талаар би жом жоохон мэдээлэл өгсөй юм. маань жоохон судалсан юм. Наа шарсэн дүбүчийн амирх хэмжээний халуун ногоо агуулдаг гэсэн юм. За. Тэгэд одоо альваник зүйл халуун ногоо нэг юм хэмжээ байхс тон штэй. Тэрнээсээ хэд uh -huh. дахин хитэрсэн за юм. Ахаа. Тэгэд наа чин маш хурц үнэртэй бөгөөд бодөгч бодис гэдэг зүйл наа чин агуулдагсан. Ахаа. Uh -huh томтулагч бодис надад чинь бас агуулгдсан болохоор хүүхтүүд наадах жийхээрэ дахиж идэх хүслийн төрөлдөг. Тийм болохоор наадагаас чинь нэг ицсэн болохон ингээл идээд идэх. Дахаад идэх юмсэ идгэ юмсэ идгэ юмсэн. Тэгэд энийг их идэхээрэ ходоодны хорд хавдар болох магадлал маш өндөр. Mm -hmm. Зүгээр маш өндөр. Mm -hmm. Ходоодн цаорн нэгт ходоот шарх хүсгэн ходоодн цаорн тэгээд ходоотны харт тавдэр болно. Аа. Тэгээд энэ ходоотны хорт тавдэр болох одоо болоод байгаа өвчлэл ихсээд байгаа нь ерөөсөө л юм залуужаадаг тий. Аа. Одоо манай пейж рүү чи эхний хүүхэд манай ходоотны өвдчлө зурсны хавд тавдэр олчлоо тий. Энийн өлчлээ тэр тэгчлээ зурсны хорт тавдэр гээд маш их юм ирдэг үстэй. Ерөөсөө энэ чинь ихний үндсэн ерөөсөө энэ байгаа байхгүй. Дүүнэр багасаа ерөөс ам руу орж байгаа болгон ирүүл мэдтэй холбоотой гэдгийг ойлгохгүйгээр ерөөсөө юм хямд хямдхан бүтэхтгүү идээд тэгэл ерөөсөө идэр одоо 30 40 хөрхтэй ерөөсөө л өвчлөл өвчлөөд тэгэл ерөөсөө дэшээ явж байгаа юм. Аимштай. Үнэхээр аимшгтай. Тэг ер дүүнэр энийг өөстөө мэдхгүй. Тэг одоо юм юунод А ганц нэг сайтууд энэ дэхний нийтлэлээр мэдээл гаргассан юм байл та. Тэд ингээ хүмүүдтэй сүсж байгаа байхгүй. За мэд үү чи наадах яагаад дэ тангач хямтхан нэгт хоёр да гоямттай. Наадаа ин химийн бодис юм, бодогч бодис, адонтлогч бодис агуулсан гэдэг мэд хүчээ. Хизээ наадах үйлдвэрлсэн мэд үү? Бид эко зүгээр л гоямттай хямтхан болохоор л ирдэг. гэж яаш. Үнэхээр аимшихтэй. Тэгэд одоо энийг болиосэ гэж одоо юусэн аймарх хүсэж байна. Нүг ангаа нүг картон цаасаар хийдик гэсэн бараг үнийн юм байна. Чиний баяд үстэй. Тэгэд энэ аймар тостой заая. Аймар тостой. Нара. Энийг ингэ гад мошгид ингэ тос гарч иж ш таара. Энэ. Ийм ийм зүйлийг манай дүүнэр болон залуу үеийн хүүхдүүд маань ерөөсөө ямар ч цензуургүй идчихээн. Тэнгуут энэ үштэй тий янда. Би бас энийг би нэг алхаа явьчихсэн чим байх нүү нэг цаазы автобусны буудлын дээр дөрو хүүхд яг энийг идчихсэн байхгүй. За тэл мань дат юу яах юм дүү гэдгэсэн чинь яг шаарсан дүүг л тгсэн л дээ. Одоо одоо гараачиж байгаа. Тэгээ шасан төбгүйгээ тэгээд наач хэд гэх хөөс чи 2000 төгрөг гээд ирсэн. Хань тэ. Тэгээд дөрүүлээ 1000 1000 төгрөг гарган гутаа 2 хүгт дундаа нэг авчиж байгаа хөөхгүй. Тэнгүүтээ энийг идэцсэн бахт бол өдөжингөө үлсэхгүй яг үйл даадаг амир гоё хамттай шүү дээ тэгэл тэгж байгаа хөөхгүй. Тийм тэнгүйтээ наадаг ч ингээд бас бас нэг юм юм сонсон хатуд өөртөө наадаг ч амир идэдгүн бэ. Тэгээ урд маа нэг найз авчижгаад энийг яг хийсэн хүнтэй нь таарсан гэдэг байгаа хөөхгүй. Тэгсэн чинь картон цаасар хийдэг үйл яг уу? Энийг mm -hmm. ааа энэ дупуч биш. Сэг, бойу, одоних, эмр, маш, хэри, иных, иных картон цаасыг энэ бодогч бодис буюу энэ одоо нэг амар хурц өнөртэй энэ амтлагчнд маш удаан гис төвтэй хэрэг яг энэ дупушиг болтглон байл та. Тэгэд энэ амтан дээр картон цаас масны амтыг дараад тэг гоё амттай болгоод ингэж энийг хийдэг. Тэгэхээр энэ хүүхдүүд зүгээр шарсан дөв биш зүгээр л одоо юмны гадуур хамгаалагддаг картон цаас идэж байгаа гэж төсөөлдөө. Ийм юм идэхэр хотод яаж зүгээр байх юм бэ? Дискүү штт. Дискүү штт. Тím болохоор юусе энэ хотодны хорт тавдар болон энэ өвчлөл залуужаадаг ерөөсө гол шалтгаан нь ерөөсөл энэ. Тэ нүдэн чихэр мэхэр тэ энэ. Одоо энэ нүдэн чихэр мэхэр аа факт. Тэнгүүт энэ нүдэн чихэр мэхэр амар чилцгэс нэг юм навши юмтай дотор нь онгойлгоод үсгэн бол за энийг үсэж байгаа хүмүүс бол мэдчихэгээд үү дотор нь юу байдгийг задлаад үсэнгүүд юм сонь чилцгэс нэг юм яхаа ногоон юмнууд байгаа тэр нэг юм буу мэд тэр нэг амар гоё юмтай тэ хямтхан болохоор хүүхдүүд зүгээр л энийг цензүүргүүйдтэг зүгээр л цензүүргөө бай бай мая гэлэгддэг тэгэд одоо энэ нэг шоколад энэ гадуур нэг юм шоколачгийн бичэн шиг юм заяа онгойлгоод харангуй ам бичэн шиг юм шаржигнур юм байгаа юм л та. Тэнгүүтээ гадныхан толохоор юм лааны тос шиг ивлээх үү? Энэ үү? Шоколад нь зүгээр нэг юм борлаа, хайлуулад гадуур нээсэн юм шиг. Гэхдээ тэр зүгээр гоё амттай. Тэгэл болоо гэсэн. Ийм юм хөөхдөө зүгээр л ямар ч зинзүүр гүйдэж чинь. Тэгэд э хэсэгчүүд маань энийг бас хэн чадахгүй л байгаа тань л да. Өөртөө тэгэл л дээ. Мэнүү мэнүүг одоо мэанд төрвөл 2000 дэрэг бол юм авчтэй гэдэг таяа. Тийм. Тэгэд энийг манай эцэг эхчүүд ер нь бол хүүхдүүдийн амруу орж байгаа юмнуудыг бас хянасаа одоо болตกвол шүү зүгээр. Хүүхдүүдийн өдрийн хоолыг гой бэлдээд өгөөд явуулч бол уг нэрүүл мэднэ их эрэхтэй юм баган да. Тийм шүү. Начин исто зүшөнд. Начин исто зүшөнд. Мэн нос надах чинь бас боддیں۔ Одоо энэ түцэнд энэ ороо мөг матон боод перши хий тэгээд нүний кембаб гээд загдаг штэ түц болгонд зардаг штэ тий Тэнгүүт хөөе бүр ингээд юм чансан махгэ зардаг болчих учруул тий нэг тэлхтэй хямд талах өндөг чансан өндөг тэнгүүт чи бодолт андаа тэр ороо мөг першии идэрийг яг хадгалах хугацаа тие ямар орчин бүх юм чанарын шаардлага хангаагүй тэгээд зарж дуус чиичл хурааж байгаа шүү дээ заагдахгүй бол байгаал л ээ байлгач л байгаа тэгэхээр энийг 10 жилийн хүүхдүүд аймаг их авч идэж байгаа байхгүй тэнгуутаа чи бодод үз л дээ тэр оромины хям болвол яг тийм сайн чанарын хям гэж би бол итгэхгүй байна тэр махаар хийж байгаа тэр ямар махаар хийж байгаа биш хивэ тэ тэр хоош урыг ямар хоош уур хан ямар толсон таарж байгаа вэ Ямар хийж байгаа вэ? Тэгээд сургуулийн автобусны буудлын төц болгон дээр бүгдээрээ байж гин. Яагаад энэ байгаад байна гэхээр авч идэт байгаа болохоор заадаанаа гэсэн үг. Мөнхийн. Амар борлуулттай тааж тэр бүр. Одоо энэ яг одоо энэ хятад бүтэктгэн бол зүгээр эдэлсэн баа. Яг бүх одоо урдаас орж иж байгаа бүх бараа муу гэйгвэл тэ. Тэгтээ энэ төцэн зарж байгаа бүтэктгэн бол яагаад юм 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 юм. Түцэнд 1500-аар энэ ашиг нь ороод 1500-аар заргаж байгаа шүү дээ. Амьс тэ. Тэгэхэд урдаас одоо хитэн дөгөөр орж ирээд 1500 гээд ашиг нь ороо зараад байгаа юм би энэ. Тэ шүү дээ. Одоо жишээ нь энэ 500 төгрөгийн цэлцэгнүүр шүү дээ, тэ. Ашиг нь ороод өстэй. Ашиг нь ороо 500-аар заргаж байгаа шүү дээ түцэнд. Түцтэй. Бовоор ингэтийн юунаас юунаас аваад бүгний хятаас орж ирээд бүгний газ нь аваад тэг тиймээс бүндэж авснаа дахиад ашкаа нэмээд тав 100 олгож зарж байгаа шүү дээ баахан чавч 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 жага 500 төгрөгөөр зарж байгаа шүү дээ тэгэхэд үнсэн үн хийт юм би энэ энэс ашиг гараад байгаа ш 500-аас тгээд зараад байгаа ш амар уус дээ тэгэд яж хахад энэ шарсан дөв бүүнтер бол ер нь бол бөмбөр мөмбөр болон одоо энэ том том хөдлөаны дөвүүдээс энэ гарууд ер нь бол өөртөө бүндэж аваад тгээд зартын юм би л энэ жижиглэн гэр автоны мэлгтэй энэ энэ нүт тө чихмх энэ чипс мэпстэй одоо энэ чипс 1500 тө за хоёлын нэг бодлоо за энэ 1500-ын чипстэй энэний үнцэн үн хэд бол энэ дээр одоо төцний үн мөнгөөр нэмж байгаа тий тэгээ хятас иж байгаа зардал тээвэр дээр нэмж байгаа тэгээд гайл татуур дээр нэмж байгаа тэгээд 1500 ш тий тий заж байгаа нь 1500 үз тий ш тий тэгэхээр энэний яг орог хятас орж идэг үнэ бүр Монши нэг нэг ёон моныу пара чипс авсан тэ тий 5 м авьяны л юм баа тий тэгэхээр 5 ёны чипс одоо хүний би хэрэгтэй эрүүл мэндэд хэрэгтэй юм байна уу тэгэд би тэр нэг авсан аа аа тийм үү тэгэхээр нэг ёон л юм байна л да тий Аа. Тэгвэл тэгэл баг 1 ёоныл бүтээдэг юм биш. 5 ёонч биш юм биш. 5 ёонч шин 2500 төгрөг гэж. Тэгэхээр 2500 төгрөг дээр зардал нэмээд төцний хүн ашиг нэмээд Монгол улс гайл татвар матвара нэмгээр энэ чинь 50000 чипс лохоод байгаа хэрэгтэй. 1 ёоны юм уу аа шийн. Амар уус тээ. Хөөе 1 ёоны чипс эдцэхээ эдхээ одоо болилто. Дүүнрээ. Тэгэхээр эн чин ходоод чин шархалж байгаа. Ходоод чин цорж байгаа. Тэ. Одоо манай пэжийн чат руу 10-р парк парк дорхайжарч 10-р дэш дандаа манай хүүхдийн ходоод нь цорчлоо манай хүүхдийн ходоод нь шарахчлаа манай хүүхдийн ходоод нь хорт тавд руу болчлоо гэдэг цэвэр дан хооллолт байгаа хгүй яг цэвэр хооллт жишээ нь энэ новшийн дүүпүү энэ новшийн энэ нүдтэй энэ туцсан зарж байгаа бүх юм бүгд хор хор та ялангуяа хор Тэр мантуун бууз, мантуун бууцыг бүр битээ. Тэр оромгий битээ. Гэвтий хараад цаахан талхмаас ла багид. Үсэж явж ягаад барах те. Тийм бижсэн нь орон зүгээр гэвтий хараад тэгэд мана энэ түүнер аамир жаа юу. Зүгээр энэ ролтон гэдэг юм гом бэтэн шүү дээ те. Тэр гом гом шүү дээ те. Бутлаа заяа. Шууд задлахгүйгээр. Шууд ботлонгоо та досын насгаад нунтгийн насгаад тэгэд зүгээр чип шиг ингээйдтэг. Энэ амир гоё ахаа гэд та яд чи үзэхгүй гэдэг юм аамир ти. бас нэр начин бас тэгээ да ялангуй юу бас манай 10 жилийнхэн бас энэ дүүнэр бэлэн гом аамир хитжээ. Бүр тол толгож байгаа шүү дээ энийг бол. Тэ. Тэнгүүт зүгээр нэний одоо бараг хийсэн ч болжийн. Тэнгүүтээ бидний бэлэн гомын сувцлаачээ гэж бэлэн гомын гий газар бидлүү зөндөөл ярддаг. Тэгэд тир бэлэн гомын чин бараг баом багоноор орж ирээл тусаад битгий биш. Бүр баом багоноор орж ирээл тусаад баом багоноор орж ирээл тусаад аваа тэр тэр одоо заргаж байгаа тэр гомгийн газар хилээд явах үгүй та бүгдийн мэдж байгаа идчихэгээл тэр гомгийн газар зарж байгаа газар нь ерөөч тоон тооноор авчиж байгаа богоноор авчиж байгаа тэгэл тэр дуусж байгаа тий энэ бэлэн гом мөн болов уу гэж бодож ивэл тэг чи мөн ягаад гэвэл бүх бэлэн гом энгууд бараг бид төрлөө ярьсан байт ялччихуу тэгэл үнэхээр бид нар дүүнэртэ бэлэн гом үйдэчээ гэж яаж совчлах бит чинь Бүлнг оймч өөрөө бас яг тийм сайн эрүүл хаол биштэй. Бараг энэ бүлнг оймгоор бараг тустаа нэг сэдвийг ярихад ч бараг болно шүү. Тийм бүр ингэж бүр ингэж тусна авч үзэж яадагсан ч болно шүү. Тэгэд дүүнэра энэ хямтхан бүтээгдэхүүнийг битгий идээч гэж хусдага шүү. Тэгэд манай эцэг эхчүүд болон ах гихнэр нь энэ тал дээр жоохон бас анхаарат өгөөрэй. Тэгэд энийг үзчихвэл та а ташен шэрлээд олон хүнд түгэгээд өөөсэй гэж өсж байгаа шүү. Андаа. Одоо энэ энэ нэг новши дүбүмүпөө огооштой те. Чи шин одоо өөр хүмсний бүтээгдэхүүн орж ирэхэд мэдрэлийн хяналт гэдэж идэжидэжтэй. Энэ мендер ягаш хаадаг юм бол. Мэдхгүй харна. Одоо ингээл наа чин өөсө цаана нэг юм заваа юм байж байгаа шүү. Тийм. Энд дэс судаал авцсан нэг хүн байж байгаа шүү. Тийм. Тийм яг яондоо авцсан те. Тийм. За за. Тэгмээргүй байна шүү дээ. Хандгуу бахта ийм новшин юм, Монгол улсын хилээр ийм новшин юм орж ирээд, тэ. Бидний ирээдүй болсон дүүний хотоодыг цоолж явахд яагаад энэ юм дээр ингэж юм юм бодтгүн бол Тэр бас амар байгаа байхгүй тэ. Тэгээ одоо энэ шинж хэд шаарсан төбөгийн талаар одоо ингэж та фэйсбүүк дээр хайх юм бол бас өндөө юм гарч ирэн. Гэхдээ энийг юу ч тоож байгаа юм уу байх gạoд байгаа байхгүй. Зүгээр л яаж ч юм алга яв тэ он л гэд өнгөрч байгаа хгүй үгүй энийг анхаармаар байна ерөөсөө энэ ерөөсөө та хүүхч ин идчихвэл зүгээр шууд боilov шууд боilov хая энэ зүгээр хог хогноос долонд ороо шүү баг энийг хайх юм бол нохоч баг баг тооч хийхгүй баг тэгэн шүү тэнгуүдээ бас энэ бол амираахгүй ийм мэдээлэл байгаа хгүй Монгол улсын хэмжээ зээ. 2023 оны статистик мэдээгээр 7200 гаруй хорт хавдраар ончлагдж заа ёо. Жилдээ 4000 гаруй хүн насорж байна. Яа аймарт э 60%. 60% зүгээр хавдраар одоо оншин тогтогцсон 60% нь насорж байгаа. Аймарт э юу гэж байгаа юм бэ? Тэгэд өвчлөл залуучаад байгаа ерөөсө шалтгаан ерөөсөл ин штийг яг цэвэр хоолтой байгаа байхгүй. Энэ цэвэр хоол факт зүгээр энийг нэрээ. Гэтэ яг үндэ манус ч гэсэн багтаа нэг тэр чавг. Тэ. Дин юм 20-ын чавг гэдэг юм байдаг гэсэн юм тэ 5-ын гаа м а. Им дөрвөн шинийнуд. Гэтэ өгшөв новшин л чавгс бусдаар бол манус ч өгшөө. Аарул, баарул, талах баас, маасл нөө нэг юу гөөхи мөөхи шатаг байна шүү дээ яг тийш дээ тэгээд яг тухайд ийм юмнууд нь бас яг орж ирдж амжааггүй л үүнд байсан бахал та арай бааг л байсан бахал та тэгээд идэж амжааггүй баг тэрнэс ч одоо нэг хөдөж эн чи амирхогоо олохоор ирж энд ямар ч цензуургүй идчихэж байгаа бохоо юу тийш дээ тэгээд дүүнэра гуйж ина бити энийг идээч ээ энэ ширээн дээр байгаагаас өшөө маш олон хямдхан бүтээгдэхүүн байгаа энийг манахаа болио битгий хий дэ гэж үсэж байгаа шүү. Тэш үхээр үнхээр хэцүү хэрэггүй шүү. Энэ бол зүгээр хорш уухын дүнэр. Тэгвэл одоо энэ юу нэр төцэн байгаа зүсүүд бүгд ерөнхийдөө манайхаа тийм таны би хэрэгтэй юм нэг ширхэгч байхгүй шүү. Тэгэхээр манай 10 жилийн дүнэр зүгээр мөнгөгүй байсан ч гэсэн өссөн ч гэсэн битийн юм дээрээ зүгээр ахын дүнэр өсөх юм бол л усуугаал яваад усуугаа яваадхаар үсч өгөхгүй шүү дээ. Яд чилтэй шүү. гоё төвтөг яваад байхгүй бас мэднэ. Бас зөндөө л үсч үдчихсэн. Тий. За тэгээд эрүүл зөв хооллолт одоо Мандан Баатар халтгойл гэж хэлээд таа. Бас энийг осов тавдргүй Монгол улс те. Хорт тавдргүй залуучууд те. Гэтэл хорт тавдвар бол амар залууд жага те. Одоо мэдхгүй тэгээд одоо ингэж ярьж байгаа битээрийн дотор ёс юу байгаач бүгд мэд те. Тэгээд би хаага сайн үзүүлж ягаараа идж ууж байгаа юм аа сайн тохируулж хөргөлж ягаарай л гэж хүсээ да. Наач яг зөв шүү. Тэгээд одоо жишээ нь Алганявка Дермэ Гэнгстроуд гэж хүндэлтик дүүнэр маань Алгаи ахычи хилдэг шиг гуй битийм мууха зүйлий дээрээ энийг зүгээр хогийн саундт нь баг хийсэн л дээр. Дараханда хогийн саваад үгүй ч энийг зүгээр хай. Энд гэдээ бол үнэхээр нэ тупу үнхээр навшин. Ороо энийг амсхов төвүүнэс нь амер. Өнөр өнөр ч жааж чи митхэн да. Зүгээр л манаа түүнэр өстэй амер. Манахаа энийг бити идэрэ ингээд зүгээр энэ ол зүгээр хог шүү. энэ зүгээр хог. хогч хор. аль аль нь зүгээр юм ямар ч хэрэг байхгүй. Тэнгүүтээ Бас нэг автобусны ах махаа манай автобусны ах нарчин бас тэгээд өдржөнгөө явж байгаа юм чи тэгээд 10 жилийн дүндил сууж байгаа шүү дээ их хэвчлэн. Дээд энэ автобусны ах ярьж байгаа байхгүй. Зүгээр автобусны хамгийн арын сандал дээр нэг хүүхэд энэ зүгээр шасан төб бүгд задалхад зүгээр жолооч ах дүнэртдэг гэдэг хэрэг шүү дээ. Ийм аймар хорц үнэртэй юм хүний ходоод руу орох чи ямар ойлгүй баг юм бэ? Тйм биз дээ. Аим ихтэй. За за тэгээд ирүүл Монгол ирээдүй хүмүүс Андан Батар холтгүй. Эе, Мана Батэрэг. За тэгээ манайхаан бас залуучуудаа дүүн араас энэ ирүүл зүү хоолтыг бас манайхаан бүгд тэ анхаараа бас хичээгэрэй чаддгуума гэдэ. Бас хичээх гэж үзээрэй тэ. Тэгээ таны амруу орж байгаа бүх зүйл таны ирүүл мөндтэй чинь шууд холбоотой шүү. Тэгэхээр ходоод бол хогийн сар биш үнай зү да. Тэгээ тэгэд бас эс эрүүл мэнд гэснээс бас энэ өнөөдөр манай хоёр дахь дугаар дээр хамтран ажиллаж байгаа бидний юунтэдтгэж байгаа лакшин гэдэг юм гоё брэнд байна. Монгол брэнд. Тий. Лакшин брэнд эрүүл мэндийн ундаа гэдэг аа шүү дээ. <sharp> Тий, эрүүл мэндийн ундаа гэдэг. Энэ нэг <sharp> энэ болохоор яг юугар хийгдсэн бэхээр энэ жимс нь юу вэ гэх юм чинь нөгөө чанаа хармаг гэдэг жимс өйт юмаа л да. Аа. Uh -huh. Энэ чанаа хармаг гэдэг жимсийг аа говь алтай болын Говьян аймагудаар Говьян аймагудаар ер нь урагт юм байна. Аа. Чанаармаг. Тэгээд энийг манахаа авч хэрглэж үзээрээ. Энэ бас амар олон зүв одоо ирүүлмэн дээр. Ирүүлмэндийн ач тустай юм байна лээ шүү. Юу гэхээр одоо бид та бүхэн цаахан танилцуулж байгаа л даа. Энэ ирүүлмэний ундаа хорт тавдрын өвчлөлийг бүрэн сэргийлж чадна гэдэг баахгүй. Тактмал хэргэлүүл сэргийлч. Тийм. Аа. Илгийг цэвэрлэж илэгний цэ вирусийг итгэвчүүлж дарангуулна гэдэг байгаа хөөхөн. Тингүүтээ сахарын хэмжээг докторжуулна гэж байгаа. Тэгээ им биеийн сэргүүцэл болон дархлааг сайжруулдаг гэдэг зус зус шингэлж энэ зус өтөрлөлтийг бас байхгүй болгодог гэдэг. Им олон төсвөрийн ач дустай мондөг бүтээгдэхүүн шүү. Тэгээд манайхан бүгд эрээ нэг авч хэрглэж үзэрээ ууж үзэрээ танд өрнө тэгэл шууд уснач я хашуд нөлөөлж ихлэнэ гэсэн үг шүү тэ тэгээд тэгээд энэ дээрэс нь бас юу будаггүй яг энэ өнгөн яг нөө нэг байгалийн жимсний өнгө авах яг жимсний яг байгалийн өнгө тийм тэгээд газ хөө будаггүй яг хэрвэл минь дэм бас гой онд авах тэгээд цус цус шингэлдэг гэдэг чинь бас амир том давуу тал таахгүй тухай го одоо яг мавиш нөөний коронаос хойш мавиш баахны нөө бах вакцины цагцрын баах юм хэлж байгаа юм яг космос өтгөрөл зарим хүмүүс паг паг гараач тээ тэрнээс чинь бас аимс хэргэлж байгаа бохоод од бол чуурээд байгаа штэй тийм болохоор бас тэр чи ерөөсө зүс өтгөрлөлтөй холбодлоо болохоор манайха энийг ууж цусаа шинглээрэн тань шууд нөлөөлнө энэ бол яг ундаа олсон хэлбэр нь а нимкагийн ууж байгаа нь болохоор 150 мл те зөвөр ингээд шахад хэргэлж болно одоо энэ гол тогоо энэ том болохоор 2 л те байгаа шүү тэгээд манайхан бүгдээрээ доор гарж байгаа пеж пеж рүү ороод бас хараарай өөртөө бас гой судлаарай бас дугаарлуун залгаад бас цахилж авч болох шүү тэ тэгэд монгол бренд тэгэд эрүүл мэндийн ундаа лагшин брендэ бүгд ээ хэрэглэрэ баярлаа гой бас гой үндэсний үйлдвэрлэлээ бас гой дэмжид тэ тий тэгэд бид нарт хамтарч ажиллаж хаад төлөх баярлаа тэгэд ийм гой зүв зүйл рекламаж байгаа да нөр бардан байна бас нэрэ нэр баярлаа гэд нэг хэлчих одоо энэ Одоо энэ суучгаа энэ сайхан буудын бэ шүү. Өө тийш үү. Манай энэ буудинг манай Улаанбаатар буудингийн найз сут маань энэ Манданбадраг подкаста эхлүүлж байгаа юм чинь хоёр найзынхаа одоо гоёд буудингийн найзуд нь хийж өгнө гэдээ ийм гоё буудын хийж өгсөн. Тэгээд Улаанбаатар буудингийнханда бүрэн маш их баярлаа үнхээр бас амар сэтгэлтэй залуучууд л та. Би ягаад сэтгэлтэй залуучууд вэ гэхээр бид нар нөгөө нэг гангстерууд баярла блог ороо нөгөө нэг оюуны шимиг бүсгүү тулсан штэй тий. Нөгөө нэг манай Монголын бүх сайн сэтгэлтэй хүмүүс мөнгөө босгочог нэг өрөө байрыг бэлгэсэн штэй. Тэгээд нэг өрөө байр бэлгэлэгт нь манай Улаанбаатар бүдэнгийн хамт олон маань Яг ич бүрэн, бөөдэн, ширэ мэрэг зэрэг бүгдийн яг сайн дураараа гой сэтгэлээсэ бэлгэсэн тийм гой сэтгэлтэй залуучууд байгаа шүү манай Улаанбаатар бүдэнгийн хаан. Яг яг манай шиг гой хөдөлмөрлөө зүтгэж явж байгаа бас үнөхөр монд залуучуудгээд таид маа гой бүдэн авахчаа бол Улаанбаатар бүдэнд бас гой очиж бүдэн гаваарээ. Мишэл эксподер байдэж шүү манайхаа. Тэгээд бүгд нэ улаан дор гарч байгааваа. Манай Улаанбаатар бүдэнгийн хамт одоо пэйж үсрээ ороод бүгд нэ аа та сонголтой хэм болол таны хүсэн газар чих үргэж өгнө. Тэгээд тэгээд бас гоё юм бас найзынхаа бүдэн дээр бас гоё тухтай байна. Тэ. Тэгэл хүмүүс юм рекламлаа рекламлаа гээл бас тэгдэг юм. Ти чин одоо жишээ энэ чинь рекламад байгаа юм шиг чинь ярьж дээ тийм чин бид нар яаж ийм гоё юм өгч байгаа нэг л тийм манад соёмын дизайнерийнхэн ийм гоё юм артли гоё лед, нион ледүүдийг өгсөн мана гаджет сторийнхэн ийм гоё бас тийм микрофон ч гэж өгсөн тэгээ бүгдэнд нь баярлаа тэгээд мэнс бодоод байгаа хгүй одоо бүгдээрээ нөгөө нэг баярлаа болоог молоог хийгээл ингээл амер ой зүг зүйл найзуудыгаа ингээл урайалал дүнрээга урайлж байгаа болохоор ингээл ажил ус агойгой бүтдэг. Тэгээ бас дандаа гой хүмүүстэй бас танилцж, гой хүмүүстэй туслалч जैन, тэ. Тэгээ бас монголчууд цөөг үлэм чинь бас гой нэг нэгэндээ гой туслаад, гой дэм дэмэн дээр хэсэгчэн дээр гэдэг шиг явбуул их зүгээр шүү тэ. Тэгээл нэг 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 юм уулаа, харлуулаа, заавал нэг нэг нэгэ дормчлол нэг нэгнийхаа дээр хахаалдаг одоо болоо л тэ. Цөөхөн монголчууд гэдгээ гой ухамсарлал гой мандам батрилтай таатай юм шүү дээ тийм үү үү ч хаджаа төгөөрэ нэгэнт хэрэггүй зүйл нөгөөт нь хэрэгтэй байгаа шүү дээ тийм тийм болохоор манайха нэг нэгэндээ гоё дэмжээд туслаад бас битэрийн энэ үйл явд утгач ажиллаж байгаа байгууллагыд гоё ороод сонирхоо танд хэрэгтэй боллоо гоё хэрэгтэй зүйлсээ ороод аваарай тийм шүү төгөлгүй яхав манай бичлэгийг үз д тей жишээлдэг мактаа шүүмж харамгүй илдэг бүх үзэгч нартай бүгдэнд маш их баярлаа тайт манд бидрийг үзчихж манус чинь бас үдээцэрэгтэй ер нь явж байгаа шүү тэ тэгээд үргэлж үздэгт баярлаа тэгээд саб сабскрайб саб сабскрайберс дараарай манахаа тэ тэ сабскрайбер дараарай бас манахаа бүгдэри түшгших тэ эрсээ бүртгүүлээрэ лайка дараа эрсээ бүртгүүлж лайка дараадаг байх тэ түшхийхээ үгийг бас нэг ашиглаж хийдэ тэ ашиглаж хийдэ тэ тэгээд шиччэн бас юу вэ голдом бас ч тэг. Тэг. Баярлуу гээч тэг. Тэг. Тэгэад манайхан бүгдээрээ бас сайн угаагаа бас манай энэ доор коментэр бичээрэй. Бүгдийн уншин тэндээс бас болж байгаа болохгүйгаа бүх зүйлсээ бид тэндээс уншин тийм болохоор бүгдээрэ лайкаар дараад комент бичиж сабскрайбаар дараарай. Тэгээд бүтээл улам ихэех болно. Илүү их сонирхолтой зүйлс та бүхэндээ хүргэх болно. Тэгээд энэ дугаараа ингэж өндөрлж гяна. Ээ мандам батэрэгэ